За байр маань ингээд үүдний хэсэг байна. Үүдний хэсэг за эндээ хувцсны өрөө, зочны угаалгын өрөө, мастер унтлагын өрөө. За баруун талдаа маш гоё цэлгээр том цонхтой, маш гоё дулаахан. За төгөлдөр хууртай тогтлог зочны өрөөтэй. За галтгой тусдаа. За галтгой маань ингээд галтгааны хажууд дайны өрөө маань ингээд тусдаа. Тийм. Өдөржингөө гоё ингээд нар тусдаг, цэлгээр том том цонхнуудтай. За эндээ бол ингээд галтгой маань бас шидэж өгсөн. Энд ингээд давхар хөргөчтэй. Ингээд хөргөч маань энд байрлаж байна. За ингээд зочны өрөө, дайны өрөө, галтгоо. За үүдний хэсэг, энэ нэг мастер онцлогны өрөө маань энд маш гоё цэлгээр харуу цайтай өглөөний гоё нар мандахыг хардаг. Зүүн харуцтай эндээ хувцсны өрөөтэй. За энд мастер өрөөний маань угаалгын өрөө, жакузатай. За ингээд дээшээгээ гарна. За байр маань бол үнэхээр гоё цэлгээр цэвэрхэн. За байрны эзэд маань өөрөөсөө маш гоё юм хан хийсэн баха. За дээшээгээ гарлаа. За энд ингээд гоё тоглоод номоо унших болон за хоёр давхартай болохоор унтлагын өрөө маань бас маш гоё цэлгээр том том цонхтой бас нар тусна дулаахан. Энд ингээд угаалгын өрөөтэй. За тийшээ дахиад унтлагын өрөө байгаа. За энд ингээд маш гоё хувцсны өрөөгөө шидэж өгсөн байгаа. Хувцсны шкафнуудтай. За хоёрдугаар дахьтаа маш гоё том харууттай, том террастай. За эндээ ингээд гоё махан шараад, оршноо бүрдүүлээд өглөөний мандж байгаа нар, жаргаж байгаа нарыг хангалттай харах боломжтой. Ийм сайхан вьютэй. За мэдээж хотхны гадна талд бол бас тусгай одоо мах шаардаг, амрах, тий, гэрэлтэй, дугуй унах, алхах хүүхдийн тоглоомын орчин гээд бүх зүйлийг бүрдүүлсэн нэг сайхан байр байна.